За, өмнөх видеогоор би танд 17 төрлийн үйлчилгээний 8 төрлийн үйлчилгээг танилцуулсан бол өнөөдрийн видеогоор гишүүнчлэлийн ашгийн талаар ярилцах болно. За, та 590 доллараар гишүүнчлэл үүсгэнэ. Тэрний 490 доллар нь таны аяллын хуримтлал дотор автоматаар яг нь нээгдэж байршина гэсэн үг. Тэгэхээр үндсэндээ та 490 доллараар аяллынхаа хуримтлалыг нээгээд гишүүнчлэлээ үүсгэж байна гэсэн үг. За, 99 доллар бол энэ платформын нэг жилийн үйлчилгээг авч байгаа лицензийн төлбөрт нь явдаг гэсэн үг. За, тэгээд та сардаа хуримтлал дээрээ 120 доллар нэмэхэд компани таны 120 долларыг чинь 240 доллар болгож нэг дахин өсгөөд аяллын хуримтлал дотор чинь хийж өгнө гэсэн үг. Тэгэхээр үндсэндээ ямар ч банкнд байхгүй аяллын хүүнийг яах нь 100% дахин өсгөж өгч байна гэж та харж болно. За, тэгээд та жилдээ нэг өөрөөсөө 1910 доллар одоо тийм ээ аяллынхаа хуримтлал дотор хийсэн байхад компани нөгөө өсгөж өгсөн 240 240 доллар гэж явсаар байгаад үндсэндээ та 3370 долларыг аяллын хуримтлал дотроо өсгөсөн үнийн дүнгээр бий болгосон байдаг гэсэн үг. Тэгэхээр та энэ өсгөсөн аяллынхаа хуримтлалыг яаж нөө хөтөлбөртэй аялалд үрж болно. За, дэлгүүрээс одоо шопинг хийгээд үрж болно ч гэдэг юм уу. Одоо бүх төрлийн үйлчилгээнүүдэд яах нь зарцуулах боломжтой гэсэн үг. Тэгэхээр та үндсэндээ одоо энэ 3370 доллароо хөтөлбөртэй аялал дотор 100% ашиглах боломжтой буюу нэг ч доллар үлдээлгүйгээр та аяллаа захиалах боломжтой. За, магадгүй одоо нэг 700 долларын тийм ээ нэг Солонгосын аялал ч юм уу Вьетнамын одоо нэг хүний хөтөлбөртэй аялал байлаа гэж бодоход та 3370 доллароор 4-5 хүний хөтөлбөртэй аялал одоо яг нь захиалах боломжтой гэсэн үг. Тэгэхээр та одоо магадгүй гэр бүлээрээ яаж гэнэ 4-5 хүн аяллаа хөтөлбөртэй аяллаа захиалаад энэ мөнгөө нэг ч доллар үлдээлгүйгээр бүрэн зарцуулах боломжтой байх нь. Тэгэхээр компани одоо үндсэн концепц юу вэ гэхээрээ та илүү одоо тийм ээ илүү олуулаа, илүү хямд үнээр, илүү олон газар аялаарай гэдэг зүйлийг яаж гэнэ гишүүддээ одоо санал болгодог гэсэн үг. За, тэгээд дараа нь бол та travel credit цуглуулах боломжтой. 100 travel credit нэг одоо доллар гэж авна. Та аялах болон худалдан авалт хийх болгон танд travel credit цуглана гэсэн үг. За, тэгээд гишүүнчлэлийн давуу тал бол та дэлхийн 2 сая зочид буудал болон брендийн молл тийм ээ бусад үйлчилгээг та 30-аас 60% хямдралтай үнээр бас платформ дээрээсээ авах болно гэсэн үг. За, ингээд өнөөдөр би танд гишүүнчлэлийн ашгийн талаар танилцууллаа. Дараагийн видеогоор би танд илүү ашигтай санал буюу яаж нэмэлтээр түгэл дансандаа орох 9 төрлийн орлогыг энэ платформ дээрээсээ олж болох юм бэ гэдэг бүр илүү ашигтай саналыг тавих болно. Тэгээд дараагийн видеогоор уулзацгаая, түр баяртай.